Би энэ эдийг харахлаар л ердөө хөөрөөд л итгэж тэр дээ. Өө, энэ маань өсчиж, өө, энэ маань гүйж явна гэл ердөө. Сүүлдээ энэ хэд маань ч надтай бүр дасцсан ердөө. Яваад өнгөрөнгүүт буцаад нүхнээсээ гараа явж идэг. Эний чинь бас зарим нь бас идэх дуртай, боож идэх дуртай муртай энэ тэр л гэж л эдийн тэгээд би энэ тэр л нэг тэр тэрэнд нь сонирхолгүй болохоор энэ чинь амьд байж ээж бид нар үр хоочтой энэ чинь өвлүүж ийм амьтан байдгийг шүү гэж өвлүүж үлдээх л хэрэгтэй. Тэрнээс бол өө хэн дуртай нэг аял зугаалгаар явж байгаа л ирээл нэг зүгээр энэний махыг идсэндээ бид нар тэгэл сайн явахгүй шүү дээ. Энийг хайрлаж хамгаалж ингэж байсандаа л бид нар энэний буян ишгээр л өнөөдөр олон түмэн танигдана гэхээс л тий, тэгээд байгаль хамгаална гэдэг чинь бас сайхан шүү дээ. Нанган амьтнаа хамгаална. Тэгэл эргүүл мэргүүл энэ цагаан зээр мээр энэ тэр чинь одоо намаршаад ирэнгуут чинь бид нар чинь аймаар хамгаална шүү дээ. Аа, хулгайн ажилч чинь их явна. Тэгэл би эн чинь ингээд байж байхад чинь энэ уулын хойдороор ингэж давхиад шилээрээ давхиад нөгөөдөл чинь буудаад аваа явчвал тэгэл өнгөрнө шүү дээ. Тэгэл нөгөө нэг барьж чадалгүй би чинь тэгэл зугтаагаад алгуулна. Би чинь энэчнээс морьтой юм уу хаяа нэг машинтай нэг хаврын явна. Тэгээд тэр тэнцэнэ сараад л яваад ирсээр хэтэл чинь нөгөөт нь яваад гэх шүү дээ. Тэгэл манайс чинь тэгэл нөгөө нэг гэтэс мэц тиймэрхүү юмтай л үлдэн шүү дээ. Арьс толгой гэцтэй л үлдэн. Тэг харамсалтай. Хайрын юм да хөөрхий амьтан. Энэ арай л эрт ирсэн бол энэ хэдийг газар дээр бариад цагаан зээр манай энэ чи одоо л нөгөө нэг тарваган дөнгөж өсч эхэлж байгаа болохоор тарваганд л харин ширвэжтэй. Бид энэнгүүрэл гэрийнхээ хойд ил хэдий төлөөстэй машин зогсохлоор нь давхиж очиж шүү дээ. Хай нэг морины сайхан морины дуу гоё идэгин дөө. Эхийнхээ самар амлсан Монгол унгаа эзнээ явгалж үзээгүй ээлтэй хүлээгээ. Одоо овоо ууландаа гараад эсэн бусын юм зарим хүмүүс нь тавиад л нөгөөх нь доошоогоо хийсэл байгаль орчноо бохирдуулаад зүгээр нэг сайхан сүсэглээд овоо ууландаа хэлэх юмээ хэлчихэд тэгээд нэг сайхан овоо уулаа сэтгэл зүрхэндээ багтаагаад явж байхад тэгээд ажил үйлс аяндаа бүтдэг гэж шүү дээ. Тэрнээс л тэнцээ юм уялаа гэд манайс ажил үйлс бүтлээ гэж өрдөө сайхан юм байхгүй шүү дээ. Сайхан овооныхоо хормоноос нь тэр юм өргөчөөд тэгээд тэр чинь овоо уул чинь хишгээ хүртэх юм л хүртэж байгаа шүү тэр чинь. Тэгээд бид нар чинь тэр өвөө маань тэр овоо дэлгэр овоо хайрханаа тагтаг бид нарыг адилхан яг л нэг идэ будаатай гардаг. Тэгээд идэ будаага бид нар бүгдээрээ хорон чуулсан ирсэн бүх хүмүүстэй идэ будаагаа тараагаал. Тэгэл сайхан овооныхоо хишгийг энэ тэр чинь хүртэл 3 4 уусан тэр чинь дуусчдаг шүү дээ. Манайхны өвөгийн овооны тахилганаар энэ тэр л сайхан. Тэгж л овоо уулаа зөв дахих хэрэгтэй дөө. Тэрнээс л нэг овоо уулан дээр энэ тэр нэг юм хоноор тавиад энэ тэр нэг хектар юм болохгүй яхаа сайхан чолоогийн дээш нь татаа сэргээгээд байвал бас нэг сайхан л. Тиймэрхүү л эдгийн дөө. Үр хочтой үлдээндээ сайн байгалаа сайн хамгаалж онгон дагшнаар нь байгаль дэлхийгээ сайн авч үлдэхийг л хүсч мөрөөдөж чинь да бид нар. Хамгаалсан байгаль бидний ирээдүй..